За, манай компани бол Merex гэдэг бетон зуурын үйлдвэрлэлийн компани байна. За, бетон зуурын үйлдвэрлэлийн салбар маань бол одоо болон одоо энэ барилгын салбар маань улс орны маань одоо хөгжлийн хэмжүүр тулгуур болсон нэг нэлээд чухал салбар. За, энэ хот улсын хөгжилд бол одоо энэ барилгын салбар, түүний барилгын материал үйлдвэрлэл бол байнгын оролцоотой чухал байхаар тэгээд энэ байнгын эрэлт хэрэгцээ байдаг ийм зүйл. Тийм учраас энэ эрэлт хэрэгцээг хангаж урт хугацаанд доктортой ажиллахын тулд одоо тухайн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компаниудын хувьд бол одоо урт хугацаанд доктортой сайн ажиллах, үр ашигтай ажиллах шаардлагатай. За, үр ашигтай ажиллахаас гадна нэг чухал одоо компани маань хувьд бүтээгдэхүүн маань чанартай, урт настай байхын тулд одоо сайн засаглалтай байх нь бас нэг чухал асуудал гэж үзэж байгаа. За, тэгээ манай компани бол одоо сүүлийн жилүүдэд одоо IPO хийж гарч ирсэн, одоо шинээр гарч ирсэн компаниудын нэг байгаа. За, тэгээд одоо энэ зарчмынхаа хувьд одоо ерөнхийдөө бол бас засаглал болон ил тод байдлаараа бусад компанид үлгэр жишээ бай гэсэн ерөнхийдөө бол зорилго чиглэлтэй ажилладаг. За, энэ чиглэлийнхаа өрөөнд бол энэ одоо шилдэг жилийн тайлан шалгаруулах энэ хөтөлбөрт хамрагдаад, за, ерөнхийдөө бол одоо нэлээд амжилттай оролцогчдын нэг болж чадна гэж л одоо зүтгэж, сургалтанд нь хамрагдаж одоо ингэж оролцоод явж байна.